зөвхөн диплом авахгүйч нэмий цаагаар явах. Зөв амьдралын далаас илүртгэхэр сурч боловсрсан. Найр усхоор намайг дийлэхгүй. Шудраг ус орлогоор шунал үслэх үзэхгүй. Хийсэн хөдөлмөрийнхөн үр шимээр хинээс тухай амьдрахыг би хүснэ. Алдаа эсвэл амжилт арих хутгын нэр биш. Арга залмих аавэж танил алдаа мус. Авиас чадвартаа нүргэлж итгдэг би. Ардчилсан залуучуудын холбоо.